Энх амгалан сайд энэ сургууль цэцэрлэгүүд аймаг орон нутг дээр одоо нийслэлээс хол байгаатай холбоотой гэдэг юм. Зарим одоо аймгийн төвөөс аслагдсан зарим сумдуудын сургууль цэцэрлэгийн хатуу зөөлөн эдлүүд ширээ партны асуудлууд гэж одоо очихоор бас нэр нүд хэлтэрмаар юмнууд байх юм. Одоо мэдээж хэрэг төсөв мөнгөтэй холбоотой асуудал. Гэхдээ тэр хүүхдүүд маань бас нэг зөвхөн Улаанбаатар дээрэд байдаг ч юм уу нэг айтайхан өнгөтэй сургууль цэцэрлэгийн орчинд байх хэвээр юм шиг л одоо нэг хөдөө орон нутгийн хүүхдүүд үнэхээр бас хэцүү байна. Энэ багш нарын компьютерийн одоо хэрэгслийн хангамжийн асуудлууд мэдээж хэрэг одоо танаа юмдэр төсөв сан одоо янз бүрийн асуудлууд байдаг бах. Гэхдээ л одоо бас л тэнд энэ улсын айлч өнцөг болон сурж исэн ч гэсэн бас нэг сурж байгаа орчин амьдарч байгаа орчин айтайхан байх хэвээр гэсэн үтнэс одоо энэ сургууль цэцэрлэгийн анги танхим ширээ сандал хатуу зөвлөлийн эдлүүд за одоо сая хэллээ манай энэ хүнсний асуудал гэсэн юм хаана үдийн цайны газруудын тоног төхөөрөмжүүдийн шинжилгээ асуудлууд гих зэрэг маш олон тулгымцсан асуудлууд байгаа. Одоо ингээд удахгүй улсын төсөв хилцэж ирнэ. Хэдүүлээ нийлж байгаа ч болтхоо одоо зарим нэг одоо үнэхээр шаардлага хангахаа байжгсан сургууль орчны одоо сургууль цэцэрлэгийн орчин хатуу зөвлөлийн эдлэл хэрэгслүүдийн багш нарын компьютерийн хангамжийн асуудлын энэ төрлийг бас гих зэрэг нь сургууль цэцэрлэгийн бас нэг эдлэл эд өгшөлтэй холбоотой асуудлуудыг ямар байдлаар шийдэх бодолтой байгаа юм хэмэглэл сайд. За яг хуу Болсрлын аймгийн хувьд бол манай аймгийг бол маш сайн мэдж байгаа. Олон удаа очиж ажилласан, талархаж байгаа. Одоо мөн энэ ховдох сургуулийн харьяа байсан сургуулийг мобисийн харьяа болгосон. За түүнд бас энэ багш сурагчдын нэрийн өмнөс талархсан илэрхийлээ. Бас нэг одоо аслагдсан аймаг гэсэн бас нэг сургууль нөөдтэй очих бололцоо бүрдэж байгаа маа бас талархлаа илэрхийлээ. Хатуу зөвлөлийн эдлэлтэй холбоотой, компьютертэй холбоотой, энэ хангамжийн асуудалтай холбоотой зүйлүүд байна. За энэ дээр ямар ч байсан бид нар СОБ-ийн төвшин цэцэрлэгийн бид нар хувьсах зардалтыг өөрчилж байгаагийн гол шалтгаан бол энэ тоглоом хатуу зөвлөлийн эвдлэл өөрсдийнхөө одоо тэр зардлаар хувьсах зардлаараа одоо ингээд авчдаг энэ зохицуултуудыг бас хийж байгаа. Нэг цэцэрлэг дээр бол 3-аас 4 сая төгрөгийн боломж гарах юм байлаа. Тэгээд энэгээрээ хийгээд явчих болов уу гэж бодож байна. За мэдээж сургуулийн дотор байрны асуудлууд, за ингээд тэр тоног төхөөрөмжийн асуудлуудыг бол бид нар үе шаттал шийдэхгүй бол эргээд одоо яг нэг хүнжлийн хэрэг хөлөөж ийн гэдэг шиг одоо юунд тавьсан төсөв тавьсан мөнгө чинь их бага болчиход байгаа шүү дээ. Одоо ер нь улсын төсөв төвлөрсөн төсөв дээр чинь ер нь хөрөнгө юуны тоног төхөөрөмжийн мөнгөд бол тавигдхаа байлсан шүү дээ. Та мэдж байгаа тийм ээ. Ихэнх нь дандаа чиг үүргүүд нь орнот клуугаа шилжиж байгаа учраас орнотгийн төсөвтэй одоо холбоотой ийм асуудлууд байна. Ер нь тэгэхээр цаашаа энэ хатуу зөвлөлийн эдлэлд энэ бүх юмнууд чинь яг орнотг өөрөө хариуцч одоо төсвийн их усрын шийддэг энэ тогтолцоонд бас шилжиж байгаа. Энэ биеийн тамир спортын улсын хорооны дарга гэж хүн ер нь байгаа юу дарга. Нэг даргаыгаа нэг харчих юмсан одоо сүүл солигдсон гэж сонссон одоо манай байнгын хорооны харьяа мөн спорттой холбоотой асуудлууд бас ярмаар байна. Дараагийн урал дээр нэг гэгийн дүрийг нэг харуулач дарга.